За. За, хүний биен дээр риг зангидах хичээл. За. Ригинг статус дээр тавиад. За, энэ хүнийхэн биеийг баруун талаас нь харж хагаад. За, эхлээд нурууны хэсгийг нь. За, тор хэлбэрээр харж хагаад. За, эндээс. За, скелетон цэн дээр крич жоинт гэж байна. За, энэ түвлэр. За. За, энд нэг жоинт. За, энд нэг жоинт. За, энд нэг жоинт. За, дэшегэ. За, энэ хавд нэг жоинт. Энэ хавд нэг жоинт гэхэд ингээд 1 2 3 4 За, 4 нуруунд дээр 4 жоинт үсгэч. За. За, дэшегэ. За, энэ ч зүүнээ энд нэг жоинт. За, толгооны үзүүр дээр нэг жоинт. За, ингээд. За. За, тэгээд. За, энэ чав гэд ирүүний жоинт үүсгээд ингэ орхич. За, жоинтийн хэмжээг дисплей зэн дээрээс анимашн joint size гэдэг энэгээр за энэгээр 0.5 болгоч жоохон бүтэн болгоч. За, тэгээд ойртож аваад энэ joint-а дараад shift-ээ дараад энэ joint-а дараад p гэд. За, тэгээд энэ joint-а болохоор за, толгой доогоор зараас 01. За, 1. Толгой доогоор зараас 02. За, энийг ирүү гэж нэрлээд. За, энэ joint болохоор за, энийг за, арц гэж. За, энийг нуру мэлник. За, энийг болохоор нуру мэлтавэр. За, энийг болохоор нуру доотрос мэл хоро. За, энийг за, энийг нуру гэхгүй чест гэсэн чинь. За, чест гэдэг нь хэлж чэж сэж. За. За, энэ joint болохоор үзүүгч үзүү наад нь тэ. Тэ. Үзүү наад нь. За. За. Одоо фронтосоо харж хагаад. Joint түүлэрээ. За, энд нэг joint. Энд нэг joint. За, бугууны энд нэг joint. Үсгэч. За, тэгээ энийг перспективээс арах юм бол ингэж харагдчихэйн. За, энэ joint-а жоохон хоошо топоос нь харж байгаа. За, энийг D-гээр дараад. За, ийшээ. Joint-а зөөхдөө D-сгээр дараад зөөх хэрэгтэй. За, ийшээ. За, одоо хуруун дээр. За.
За энэ snap төлөө асааж хагаад. Энд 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 энд. За. Хаад ядан мөрөн дээр энд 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 энд. За дахиад дунд туруун дээр энд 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 энд. За сайн joint дээр энд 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 энд. За дахиад хөр он дээр энд энд энд. За перспективээр харъя. За мөнхтөдөд гарч байгаа. За энэ снэп бол унтраач. За нэг жоохон тигээ дараад энэ хоёр ингээд тигээ дараад энэ хоёр ингээд. За жоохон дэш ингээд зөгийш болгоч. За энэ joint-ууд голтой байна уу, үгүй юу гэдгийг шалгаад өгөх хэрэгтэй. За одоо эдгээр joint-уудаа shift-д орж итгэвчүүлж хагаад. За энэ joint-аа жоохон урагшаа олгоё. D-ийг дараад. За энэ авцаа байрлуулж. Top-оос нь орж хагаад ингээд дараад. За энэ авцаа. За. За энийг 2 3 4 5 shift дараад энд P. Бүгдэрэнгийн бугууныхын joint дээр parent ичиж. За. За харин мөрнийхын joint-оо. За энэ усан дээр parent гэдэг. За ингээд нэгтлийн гарынх нь joint болсон. За одоо хөлийг нь их зурдаас нь харж аваад. За энэ ташаан дээр ташааны за энэ хавд. За өвдгөн дээр энэ хавд. Шагаан дээр энэ хавд. За баруун талаас нь харъя. За тэгээд хурууны үзүүр дээр биш ээ, хурууны уган дээр, хурууны үзүүр дээр. За перспективээ харъя энэ маань. За ингэж харагдчихна. За эдгэрийг голлуулад ингэ байрлуулад өгч. За ингэ байрлуулад өгнө. За одоо энэ joint-уудаа нөгөө тийш нь skeleton mirror joint. За. За нөгөө тийш нь mirror хийлээ. За эндээс нөгөө тийш нь mirror хийлээ. За одоо
модельо сонгоод joint shift-д орц сонгоод за bind skin гээд холбоод өгчих.